Монголын үйл төвчний эвлэлийн холбооноос нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэх шийдвэрийг эсэргүүцэж сангийн амны үүдэнд жагсаал зохион байгуулсан. Тэд нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэхгүй байх зэрэг шаардлагуудыг удаа дараа тавьж сан шаардлага хөрвүүлж байсан боловч эх оны улсын төсөвт тосголгүй баталсныг эсэргүүцэж байгаа. Иймээс үйл төвчний эвлэлийн холбооноос Монгол улсын ерөнхийлөгчид хандан дээрх асуудлын хүрээнт төсөвт хориг тавихыг хүссэн байна. Монгол улсын 2020 оны улсын төсвийг баталж байгаа нь сайн хэдий боловч хэд хэдэн хуулийг зөрчсөн ийм төсвийг баталлаа. Энэ хуулийг зөрчснөөрөө иргэд хөдөлмөрчдийн эрхийг бас давхар зөрчиж байгаа маа. Нэгдүгээр нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлж энэ улсын төсвийн алдагдлыг бууруулах ийм төсвийг баталлаа. Ингэснээрээ ирэх 2020 онд иргэдийн цалин төвлөрд өгч нэмэгдүүлэх энэ арга хэмжээг үнэгүүлж байгаа маа. Цалин нэмэгдэх биш буурна. Хоёрдугаар хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зардлыг энэ 2020 оны улсын төсөвт тусгацлгүйгээр батллаа. Ингэснээр төрийн болон төсөл байгууллагууд бусад одоо хувийн хөгжлийн байгууллагуудад үйлдвэрлэлийн осол гарах магадлал маш өндөр болно. Ослын улмаас хүмүүсийн амь нас эрүүл мэнд хохирох ийм нөхцөл байдал үндсэндээ бүрдэж байна. Ийм учраас үндсэн энэ хоёр асуудлыг бид тавьж Монгол Улсын Засгийн газар, Улсын хурал энэ төсвөө эргэн харж дахин авч хэлцэж өөрчлөлт оруулахыг өнөөдөр бид шаардж байгаа юм. Энэ Улсын төсөв бол хөдөлмөр нийгмийн зөрчлийн үндслийн гурван талт 2019-2020 оны хилцээрийг зөрчсөн. Монгол Улсын хөдөлмөрийн тухай хууль, улсын төсвийн тухай хууль, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль, Монгол Улсын үндсэн хуулийг зөрчсөн ийм улсын төсвийг баталлаа. Үүнийг эсэргүүцэж бид өнөөдөр үйлдвэрчний эвлэлийн итгэлтэн сонгуультнуудынхаа цөөн хүний бүрэлдэхүүнтэй өнөөдөр цуглааныг сангийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны үүдэнд хийж байна. Энэ салбарын сайдууд төсвийг өргөн барьсан хөдөлмөр нийгмийн хамгааллын зардлыг салбарын сайдынхаа хувьд хамгаалж төсөвт суулгуулах ийм үүрэгтэй. Харамсалтай нь энэ хоёр салбарын сайд энэ асуудал дээр туйлын хариуцлагагүй оролцож төсвийн алдагдлыг нөхөх зорилгоор гэж бүр тодорхой хэлсэн. Нийгмийн алдагдлыг нөхөхөд иргэдийн халаас руу гад өрөх ийм зал хуулинд байхгүй. Ийм учраас өнөөдөр бид энэ үйлдвэрчний эвлүүд иргэд хөдөлмөрчдийнхээ дэмжлэгтэйгээр хамтын тэмцлийнхаа үйл ажиллагааг эхлүүлж байгаа маа. Үндсэн хуулиа шинжилсэн, хүүхдийн автобус явж эхэлсэн, хагарын бохирдол буурч байгаа гэдэг